Сарын агуурнаас 14-ний өдрүүдэд нэгдүгээр байгууллагын дур зоогоор шаардлах асуудал хариуцсан ажлын хэсэг Монгол Улсад ажиллаж тайлбарын дүгнэлтэд гаргасан. Дүгнэлттэй Монгол Улсад шүүхэн шийдвэргүйгээр цагдаа ойрхон явдал жирийн үзэгдэл болж, хуульч байлцуулахгүйгээр байцаадаг асуудал хэвшмэл болж, 50 сумаар үйлс бодлоо илэрхийлж байгаа иргэдийн эвлэлтэн нэгдэх хэрэгчлэл хязгаарлагдж байгаа зэрэг олон асуудал анхаарал хандуулах шаардлагатай талаар дурдсан байдаг. Энэ асуудлаар өнөөдөр Улсын Урлагийн гишүүн Одон Туяа мэдээлэл хийлээ. Нэгдсэн үндэсний байгууллагын шинжээчд дүгнэлттэй Монгол Улсад 2020 онд хийгдсэн баримтлах ажиллагааны 99.3%, 2021 онд 98.3% нь ямар нэгэн шүүхэн шийдвэргүйгээр хийгдсэн байна. Мөрдөн байцаагч прокурор нарын дунд хяна шийдвэрлэх хэргийн тоогоор өрсөлдүүлж, сар бүрийн эцэст ялагчийг тодруулж урамшуулл олгодог практик тогтсон. Мөн ковид цартахлын үед бүх арга хэмжээг тэр дундаа хүмүүсийн үгээ илэх эвлэлтэн нэгдэх, тайван жигсаал зүглэн зохион байгуулах эрхийг хязгаарлахад ашигласан зэрэг ичгэв тэр олон асуудал туссан талаар Улсын хурлын гишүүн Одон Туяа мэдээлэл хийх үеэрээ хэллээ. Нэгдсэн үндэсний байгууллагын шинжээчдийн хийсэн дүгнэлтийн хүрээнд хууль зүйн сайдаас асуулга асууж, дээрх дүгнэлттэй санал нийлж байгаа хэсэг, хэрвээ нийлж байгаа бол энэ асуудлыг шийдвэрлэх чиглэлээр ямар арга хэмжээ авах талаараа мэдээлэх ёстой гэж тэрээр хэллээ. 2023 оны 9-р сард энэ дүгнэлтийг нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн 94-р чуулган дээр хилэлцэх юм байлаа. Хэрэв 94-р чуулган дээр яг энэ байдлаар хилэлцэх юм бол үнэхээр Монгол Улс дэлхийн шившиг болноо. Маш олон одоо пунктээр энэ хүний эрхийн одоо эзэлж байгаа байр сууриас нь бол ухарнаа. Тийм учраас бид бол энэ асуудлыг онцгой анхаараач ээ. Ойрын үед ер нь энэ хүний эрхийг дээрдүүлэх талаар, хүний эрхийг дээдлэх талаар ямар одоо хууль эрх зүйн арга хэмжээ авах гэж байгаа, ямар хууль санаачлах гэж байгаа, ямар зүйл хийх гэж байгаа талаараа одоо улсын хурал дээр одоо яаралтай энийгээ тайлагнаа гэдэг ийм шаардлагыг хөргүүлж байгаа. Монгол улс эрх зүйч ёсны индексээр 131 улсаас 51-р орон жагсдаг. Хэрвээ энэ тайланг нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн урлаар танилцуулбал энэ үзүүлэлт хэдэн 10 байраар ухрах эрсдэлтэй гэлээ. Монгол улсад хууль хангалттай байна. Харин хуулийг хэрэгжүүлэх мөрдөн байцаагч прокурорууд нь өөрсдөө хуулиа хэрэгжүүлдэггүй талаар нэгдсэн үндэсний байгууллагын шинжээчд тайландаа онцлсан байна. Иймээс ч бүх шатандаа хуулиа хэрэгжүүлдэх болох хүний эрхийг хамгаалах чиглэлээр салбарын сайд нь нэгдсэн үндэсний байгууллагын ажлын хэсгийн дүгнэлттэй холбоотой яаралтай авах арга хэмжээний жагсаалтаа гарган олон нийтэд мэдээлэх хэрэгтэй талаар Улсын хурлын гишүүн Одон Туяа өнөөдөр ийхүү мэдээлэл хэллээ.